Өдрийн амгалан айлтах яа. Энэ Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуульд заагдсан хяналтын сонсголыг зохион байгуулах журам бид нар батлах гэж байгаа. 19 он үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд одоо хамгийн гол асуудал бол улсын их хурлын гишүүний одоос нэг онцгой бүрэн эрх нь улсын их хурлын хуулийн хэрэгжлийн хяналт байх. Бид нар одоо ард түмнийг төлөөлөх за дээрэс нь одоо тодорхой томилго хууль батлах энэ эрхээ бол нэлээд сайн хууль санааш батлах гэх нэлээд сайн хэрэгжүүлдэг байсан. А хуулийн хэрэгжлийн хяналт байх эрхээ тийм сайн одоо хэрэгжүүлж чаддаггүй байсан. А тэгвэл 19 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулад за үүний дагуу одоо 20 онд улсын их хурлын хяналт шалгалтын тухай хууль өс миний бий болгонд бус гишүүдийн хамт санаачилсан. Батлагдаад өнөөдөр ингээд энэ хяналт шалгалт маш чухал юм байна. Энэ одоос төрд нүүрлсэн хулгай албан тушаал эрх мэдлийн ашигладаг байдал энэ үгдийг цэгцлэх маш чухал гэдэг нь харагдсан. Хөгжлийн банкны сонсгол, нүүрсний сонсгол, эмийн хяналтын сонсгол гэдэг олон сонсголуудаар хаана одоо ямар хулгай зэлгий байдаг, хаана ямар асуудал үүсдэггүй энэ бүхэн бас ард түмний бас мэдэх хэрэг хангагдаж тодорхой одоо хууль зөрчсөн хулгай хийдэг нөхдүүд хариуцлага хүлээсэн. А гэхдээ бас яг бүрэн одоо бас төгс болцсон одоо бүр их сайн болцсон нь бас үгүй байна. Тийм болохоор энэ хуулийг бас сайжруулах, хуулийн хэрэгжлийг өшөө илүү хангах үүднээс энэ журмыг бас боловсруулж оруулж ичих гэж ойлгож байгаа. Тэгээ одоо ингээд журам харахаар чинь бас тавд нь одоо сонсголын тайлан тэмдэглэл гаргаад архивлаад дуусчих гээд байна л дээ. Урд нь одоо бас ингээд сонсголын тайлан гэх хурлаар хилэлцээ сонсоод ингээд өнгөрчдөг. Тэгээл одоо алга болчихдөг. Тухайн үедээ баахан нөхдүүд л одоо хууль зөрчсөн, баахан нөхдүүд хулгай хийдсэн, баахан нөхдүүд гэмт хэрэгт холбогдсон. Зарим одоо их хурлын гишүүд, зарим одоо албан тушаалтнууд одоо төдгөлцөөд ингээд явсан. А гисэн мөртлөө өнөөдөр одоо яг тодорхой хуулийн дагуу одоо шүүхээр ямар ял шийтгэл авсан, эсвэл цагаатсан энэ бүхэн тодорхой байдаггүй. Тийм болохоор хяналтын сонсголын үрдэн хяналтын сонсголын яригдсан асуудлыг одоо тийм үү бодиттой хэрэгжүүлэх энэ үрдэн гарах тал дээр энэ журмандаа бас тодорхой юм оруулж өгөхгүй бол бас л одоо урд нь бас яг ийм л байсан л та. Хяналтын сонсголын тайлан тэмдэглэл гаргаад архивлал өнгөрчдөг. Одоо энийг л журмалж чинь. Тийм болохоор одоо тэр өнөөдөр ашгүй бас ирээгүй байгаа юм шиг ажлын хэсгийн нөхдүүд. Ажлын хэсгийн нөхдүүдийн ерөөс журмаа өсөө дахиад сайн боловсруулж орж ирээч ээ. Журмаа. Эндээ тийм үү энэ хяналтын сонсголын үрдэнг заавал гаргадаг байх. Эргээд мэдээлдэг байх. Үнэхээр одоо хяналтын сонсголоор хүн хилмигдүүлсэн болвол хилмигдүүлчихээ гэдээ уучлалтай хүлээгээд олон нийт мэдээлдэг байх шүү дээ. За хяналтын сонсголын үрдөнгөөр үнэхээр хууль зөрчсөн хулгай хийсэн тогтоогдсон болвол энэ хүн ингэж хулгай хийж хууль зөрчсөн тогтоогдсон байна. Энэ бол хяналтын сонсголын үрдүн байлаа гэдгээс олон нийт зарлж мэдээлдэг байх шүү дээ. Хяналтын сонсголын үрдөнгөөр тодорхой гэмт хэрэгт холбогдсон болвол тэр гэмт хэрэгт холбогдсон усуудыг шалгаад хурдан хугацаанд үнэн бодит байдлыг тогтоодог байх шүү дээ. Ингэж одоо мэдээлдэг байхгүй болвол тэгээд зөвхөн сонсгол хийгээд шоудод өнгөрсдөг ард нь ард юм юу болсон бэ одоо тийм үрдүн чи хаа байна хариуцлага нь тооцсон чи хаа байна та надаа тэгэл сайхан шоуд л өнгөрөх юм хамгийн гол нь хариуцлага тооцох ёстой шүү дээ үрдүн гарах ёстой шүү дээ гэдгийг байнга нэгч байгаа а тэгвэл энэ нэгч байгаа асуудлыг нь журманд оруулж өгөөд энэ журмаараа тийм үү нэг цэгцэлдэг тэгээд ард түмэд эргээ тайлгандаг мэдээлдэг а ийм үрдүн гарсан юм гэдээ ард түм мэдэх эрх нь бүрэн хангагдмаар байгаа юм аа тийм болохоор энэ журмаа сайжруулах тал дээр дахиад нэг жах ажиллаач